За манай Монгол компани 1992 оноос хойш одоо тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Үйлдвэрийн дэсрэхүйдс аан бог үйлдвэрлэж зах зээлд нийлүүлж байгаа. За манай үйлдвэрлэж байгаа аан бог маань чанарын өндөр түвшинд хийгдэж байгаа. Энэ хугацаанд удаан хадгалж болно, хол тээвэрлэж болно. Монголын одоо орон нутгийн нөхцөлд тааруулсан тийм найрлагаар хийж байгаа. Манай АНПО хүчин чадлын хувьд жирийн одоо АНПО-гоос бол 40-45% илүү хүчтэй. Ийм АНПО үйлдвэрлэлийг бид зах зээлд нийлүүлж байна. Бид үйлдвэрсэн бүтээгдэхүүнийхээ чанарыг өөрийн одоо баталгаа лабораториор туршиж одоо баталгаажуулж нийлүүлж байгаа. Энэ бол одоо манай бүтээгдэхүүний давуу тал. Манай компани тесрхүүдсийн үйлдвэрлэлийг зохион бүтээж барьж байгуулах хэрэг мөн хийж байгаа. Манай үйлдвэрийн одоо тоног төхөөрөмжөд бидний өөрсний одоо зохион бүтээсэн тоног төхөөрөмжөд хэрэгт ажиллагаагаа явуулж байгаа. За манай тесрхүүний ажил үйлчлэгийг явуулж байгаа. Манай компани одоо төмөрийн гүдэр өөрсний урхаанууд янз бүрийн одоо орд дээр бол тесрхүүний ажил үйлчлэгийг та чанарын өндөр төвшөнд хийж өөрсдөж байна.